Сайн байцгаана уу? Би та бүхэндээ Дархан хотын худалдаа үйлчилгээний томоохон төв болох Хүслэн төвийг дэлгэрэнгүй танилцуулах гэж байна. Хүслэн төв нь үүсгэн байгуулагдаад 15 дахь жилдээ үйл ажиллагаагаа явуулж байгаа юм. Бүгдийг нэг дороос уриатайгаар хэрэглэгчдэд үнэ боломжийн чанартай, найдвартай бараа бүтээгдэхүүнээр үйлчилгээг эрхэмлж ажилладаг хамт олон байна. Хэрэглэгчдийнхээ хэрэгцээд тохирсон бараа бүтээгдэхүүнүүдийг нэг дор төвлөрүүлэн үйл ажиллагаагаа явуулдаг. Та бидний хэзээний танил болсон мөн Green Group-ийн чанартай, баталгаатай брэнд бүтээгдэхүүнүүд мөн Хүслэн төвд худалдаалагддаг. Хүслэн төвийн нэгдүгээр давхар нь 1024 м квадрат, хоёр давхартаа гоо сайхан гэр ахуйн дэлгүүртэй, мөн ялангуяа гэр ахуйн барааны өргөн сонголттой гэдгээрээ Хүслэн төвийн хоёр давхар нь бас мөн онцлогтой байна. 2024 оноос эхлэн өргөтгөл шинэчлэлийн ажлыг хийж одоогоор 5 давхар худалдаа үйлчилгээний төв болон өргөжин үйл ажиллагаагаа явуулж байгаа юм аа. Хүслэн төвийн нэгдүгээр давхарт хүнс, гурил будаа, гоймон, за олон төрлийн чихэр жимс, ногоо, архи дарс, пив, ундаа, ус, сүү, сүүн бүтээгдэхүүн, мах махан бүтээгдэхүүн, хагас боловсруулсан бүтээгдэхүүн гэх мэт маш олон төрлийн бүтээгдэхүүн нэг дор худалдаалагддаг гэдгээрээ онцлогтой байна. Хүнсний бүтээгдэхүүнүүд нь тээвэрлэлт, хадгалалтын стандарт хангасан байдаг нь бас давуу тал болж байгаа. За мөн цахилгаан бараа, аяны хувцас хэрэгсэл, сандал ширээ, за чемодан, аяга таваг, гоо сайхан тогоо шанага, гэр ахуйн за угаалгын нунтаг, саван шампунь, хүүхдийн хэрэглээний бүтээгдэхүүнүүд, гэрийн чимэглэл гэх мэт маш олон төрлийн бүтээгдэхүүнүүд бас худалдаалагддаг юм аа. Та бүхэн Хүслэн төвийг зорж очсоноор эдгээр бараа бүтээгдэхүүнүүдийг нэг дороос худалдан авах боломжтой гэдгийг та бүхэнд дахин дуулгахад бас таатай байна. Үндэсний брэнд бүтээгдэхүүн үйлдвэрлэгч Green Group-ийн бараа бүтээгдэхүүнүүд бас олон төрлөөрөө энд худалдаалагддаг. Үйлчлүүлэгчдийн сагсанд Талын Монгол, Слава, Лавша, Саран, 18 брендийн за зулын тос гэх мэт бүтээгдэхүүнүүд бас худалдан авалт хийсэн нь харагдаж байлаа. Талын Монголын бүтээгдэхүүнүүд болон Лавша брендийн хоолнууд нь үнэ боломжийн, шингэц сайтай, хурдан болдог, цаг хугацаа хэмнэсэн бүтээгдэхүүнүүд байдаг. Мөн Слава, Талын Монгол, Санси брэндүүдийн гүн хөлдөөсөн хоолнууд нь чанартай, амттай, цаг зав хэмнэсэн хэрэглэхэд хялбар бүтээгдэхүүнүүд бас байдаг. Та бүхэн Хүслэн төвийг зорж очиод бүтээгдэхүүнүүдээс нь сонголтоо хийх боломжтой гэдгийг бас дахин хэлмээр байна. За Талын Монголын бүтээгдэхүүнүүдийг мэдэхгүй хүн бараг одоо ховор болсон байх. Хүслэн төвөөр үйлчлүүлж буй хэрэглэгчийн үзэл бодлыг бид бас хуваалцсан юм аа. Сайн байна уу? За та Талын Монголын бүтээгдэхүүнүүдийг гэртээ авч худалдаа авч хэрэглэдэг үү? Сэтгэгдэл ямар байдаг вэ? Оо тийм шүү дээ. Манайх бол Талын Монголын байнга авч хэрэглэдэг. Тэгээ нэг бид нар нөө өдөр бол ажилтай байдаг болохоор орой ажлаасаа тарсан үедээ шууд нөө бэлэн бүтээгдэхүүн хоол хурдан хугацаанд болох зориулалтаар энийг аваад авцсан байхад ер нь аягүй цаг боломжийг аягүй хэмнэдэг. Тэгээд бас үнэ боломжийн, амттай, маш таатай байдаг хэрэглэхэд. За та Талын Монголын тасаглал цуглуулгыг хэрэглэж үзэжээ үү? Энийг үзэг энэ сая шинээр гарсан бүтээгдэхүүн чинь ямар сонирхоод ямар авч сонирхож үзье гэж бодоод аваа явж байна. Талын Монголын бүтээгдэхүүнүүд нь яалтчгүй цаг зав хэмнэсэн үнэ боломжийн завгүй амьдралын хэв маягт маш тохирсон маш гоё амттай бүтээгдэхүүнүүд бас мөн за хэрэглэгчдэд нь бас маш ам сайтай байдаг бүтээгдэхүүнүүд байгаа. За хэрэглэгчид маш сайн мэдэх байх. Баярын үеэр Хүслэн төв маш их хөдөлгөөн, хөл хөдөлгөөн ихтэй, гадаа машин тавих зай бараг олдохгүй тийм хэмжээний оочир дараалал ихтэй. За дотор нь ороод сагс түрдэг тэрэг ч олдохгүй байх хэмжээний маш олон үйлчлүүлэгч нэг дор цугладаг. За мөн зөвхөн Дарханы хэрэглэгчид гэлтгүй Дарханаар дайран өнгөрч байгаа, аялал зугаалгаар явж байгаа, за холын аян замд явж байгаа хүмүүс маань бас Хүслэн төвийг зорж очсоноор нэг дороос өөртөө хэрэгцээтэй байгаа бүх бараа бүтээгдэхүүнүүдийг худалдан авах боломжтой байгаа. За Хүслэн төвийн бараа бүтээгдэхүүнүүд нь тус тусын ангиллынхаа дагуу маш эмх цэгцтэй, барааны өрөлт, өнгө үзэмж сайтай, за кассын ажилтнууд болон дотор нь ажиллаж байгаа хүмүүсийн харилцаа хандлага бас маш сайтай байдаг гэдгийг та бүхэн мэдэх байх аа. За ингээд бид өнөөдрийнхөө бичлэгээр та бүхэнд Хүслэн төвийг дэлгэрэнгүй танилцууллаа..